буюу үйлдвэрлэлийн менежмент гэдэг. Менежмент хичээлийн судлах зүйл нь судалгаа зүйл зорилго нь болохоор ямар ч улс орны хувьд хөгжлийн гол тулгуур нь үйлдвэрлэл байж улс орон иргэдийн амьдралын түвшинг тодорхойлдог. Одоо хөгжлийн гол тулгуур нь үйлдвэрлэл байна гэдэг нь ямарваа нэг улс юм. Үйлдвэрлэлийн түвшинг нь одоо нэг ямар ч улс орны хувьд хөгжлийн гол тулгуур үйлдвэрлэл нь байж улс орон иргэдийн амьдралын түвшинг тодорхойлдог. Дотоодын болон дэлхийн зах зээл дээр хөрөлтөөний нөхцөлд амжилттай оршин тогтнохын тулд үйлдвэрлэгчид хамгийн дэвшилтэл технологиг эзэмшиж үйлдвэрлэлд нэвтрүүлж түүнд харгалзан зохион байгуулалтын бүтцийг бий болгож байх хэрэгтэй. Байгууллагын соёлын болон мэдээллийн урсгал, хүний нөөцийн хүрээнд авч хэрэгжүүлэх бодлогын өөрчлөлттэй уялдан маш олон янзын асуудлууд үүсч байдаг. Энэ бүгд нь менежментийн боломжтой тулгуурлан ашиг олох бүхий л нөхцөлийг бий болгон бүрдүүлэхэд чиглэгдсэн байдаг. Үйлдвэрлэл гэдэг нь орцыг гарц олон хувирах процесс юм. Орцыг гарц олон хувирах гэдгийг бол ойлгож байгаа тийм. Үйлдвэрлэл гэдэг нь ер нь орц гэдэг чинь бол ямар нэгэн түүхийн бүтээгдэхүүн мөн хэлж байгаа. Тэгээ одоо гарц олон гэдэг нь болохоор эцсийн бүтээгдэхүүн. Одоо түүхийг одоо ямар нэгэн бүтээгдэхүүн болгож одоо үйлдвэрлэл гэдэг чинь бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа одоо процессыг хэлж байгаа шүү дээ. Одоо тэгээд орцыг гарц олон гэдэг нь болохоор одоо түүхийг одоо эцсийн бүтээгдэхүүн болон хувиргахыг хэлж байгаа байхгүй юу? Наа тэгээд одоо хувиргах процессыг өдөрөвдөх, зохион байгуулах, оновчлох, үр ашгийг бий болгох, мөнгийг үсгэх асуудлууд нь үйлдвэрлэлийн менежментийн судлах зүйл. Одоо энэ хичээлийн яг судлах зүйл нь болохоор одоо зохион байгуулалт одоо процессыг тэгээ одоо хувиргах, оновчлох, үр ашгийг бий болгох, мөнгийг өсгөх асуудлууд гэж байгаа. Одоо яг энэ миний зааж байгаа хичээлийн одоо гол судлах зүйл нь одоо та хэд өөх одоо мэдлэг нь одоо үр ашиг болон мөнгийг өсгөхтэй. Юу нэг яваа нэгэн үйлдвэрлэл үйлчилгээ явуулж байгаа компани заавал ашигийн төлөө бол байгаа шүү дээ. Үйлдвэрлэл үн цэнийг бүтээхэд бол нөөцийг ашиглан үн цэнийг бүтээдэг. Үйлдвэрлэлийн үн цэнийг бүтээхэд бол ойлгоч нь үйлдвэрлэлийн үн цэнийг бүтээхэд бол нөөцийг ашиглан үн цэнийг бүтээх гэдгийг аа за. За тэгээд орцыг гарц олон хувирах одоо процесс бол энэ л байна л та. Одоо яг юу нэ одоо загварчлан үзүүлсэн одоо орц гэдэг дээр нь болохоор материал, хүн хүчний сэтгэл ханамж, мэдээлэл тэгээд нөө хөдөлмөр буюу оюуны хөдөлмөрийг одоо орц гэж хэлнэрийг нэрлэж чинь тэгээ хувиргах процесс гэдэг нь болохоор арга, технологиг тодорхойлох, мөн өрөмдөг хэрчигч тодорхойлох, тээвэрлэх гэсэн одоо яг уурхай дээр бол арга ямар нэгэн үйл ажиллагаа процессыг өдөртөхөд одоо нэг процессыг явуулахад одоо бас нэг арга яанда тийм одоо өрөмдлөг явуулахад хүртэл тийм эсвэл өрөмдлөг тесэлгээний ажил хийхэд тэгээ гарц гэдэг нь болохоор бүтээгдэхүүн үйлчлэгээ сэтгэл ханамжийн үр ашиг одоо мэрэгчлэлтэн бэлтгэх. Үгүй мэрэгчлэлтэн бэлтгэх гэдэг чинь хамгийн сүүлийн их одоо гарцсан доо орно. Тэгээ үйлдвэрлэлийн мөн чанар үндсэн функцүүд гэдээ байгаа. Одоо үйлдвэрлэл бол 3 үндсэн функц байдаг. 3 үндсэн функц нь болохоор одоо үйл ажиллагаа одоо санхүү үйл ажиллагаа санхүү тэгээд одоо маркетинг гэсэн. Одоо энийг өөрөөр хэлэх юм бол одоо юу вэ? Үйл ажиллагааг зохион байгуулж, зохицуулах, санхүүгээ удирдан, хөрөнгийн хөдөлгөөнөө зохицуулан, зах зээлээ сонгож, судлан бүтээгдэхүүн борлуулалтыг зохион байгуулах гэсэн үг л дээ. Одоо санхүү одоо үйл ажиллагаа энэ дээр үйлдвэрлэл үйлчилгээ гэж бичсэн байна. Гэтэ үйл ажиллагаа шиг байна. Тэгээ маркетинг маркетингэд хичээл үзсэн үү таад? Наа үзнэ. Маркетинг дээр бол энэ одоо энэ хичээлийн суур хичээлүүд нь болохоор маркетинг менежмент гэж байгаа. Тэгээд байгуулгын үндсэн 3 функцэд нь бол санхүү, үйлчлэгээ, тэгээ маркетинг. А санхүү гэдэг бол тодорхой тий. Хөрөнгө оруулалт одоо их үсэр мөнгө. А үйл ажиллагаа гэдэг нь бол юуны одоо ямар үйл ажиллагаа явуулах гэдэг нь ойлгомжтой. Тэгээд маркетинг гэдэг бол одоо зах зээл одоо бүтээгдэхүүнээ худалдах юу бол одоо борлуулах тийм зах зээлээ одоо хайж олох гэсэн юм утгатай шүү дээ тий.
Тэгээ эдгээрээс гадна үйлдвэрлэлийн туслах функцүүд гэж байгаа. Тэр нь болохоор инженерийн, бүртгэлийн, хангамжийн, төлөвлөлтийн, тээвэрлэлтийн хүний нөөц юм гэсэн. Инженерийн функц гэдэг нь одоо тэнд одоо уурхаа дээр жишээ аваа ярил л та хэвлээ. Тэгээ инженер гэдэг нь одоо инженерийн тусгай нөгөө инженер техникийн алб гэдээ байдаг да ИТА гэдэг. За тийм тим албаны одоо юу гэж одоо функц гэдэг нь функц гэдэг чинь бол ерөнхийдөө үүрэг гэсэн үг. Одоо тэгээ инженерийн алба гэдэг чинь одоо ойлгомжтой л байна л да. Одоо инженерийн одоо инженер техникийн ажилтнууд тийм ч одоо инженерийн функцүүдийг бүрдүүлж ийн ажилчид гэсэн үг л дээ. Ер нь бол тэгээ бүртгэл гэдэг нь болохоор одоо бүртгэл санхү тооцоо мооцооны тийм үү. А тэгээ хангамж гэдэг бол ойлгомжтой одоо логистик. А тэгээ төлөвлөлт гэдэг бол тодорхой тий. Одоо ямарваа нэгэн үйл ажиллагаа нөө эхлүүлэхэд бол ихэд төлөвлөлтийг гэдэг юм ийг бол хийжтэй. Аа тэгээд тээвэрлэлт хүний нөөц ойлгомжтой тийм үү. Хүний нөөц гэдэг чинь одоо хүн хүчнийхээ одоо материал одоо хүн хүчний хүний нөөц гэдэг чинь ерөнхийд хуу а тэг хүн хүмүүс нэрс орс тийм хүний нөөц гэдэг чинь одоо ажил хүчний одоо нөөц боломж гэсэн үг шүү дээ ахиж. Тэгээд энэ одоо энэ санхүү үйлдвэрлэл нөө үйл ажиллагаа одоо маркетинг 3-3-гээр одоо байгууллагын үйл ажиллагаа явах үед хэцүү. Энэ 3-аас үйл ажиллагаа явахгүй нэгэн доголдуул тэгээд байгууллага тэр чигтээ доголдно гэсэн үг л дээ. Өнөөдөр үйлдвэрлэл ямар ч улсын хөгжлийн түвшинг тодорхойлдог учраас хамгийн өргөн хүрээнд судлахын шаардлагатай. Ер нь одоо үйлдвэрлэлийг дэлхийн болон өөрийн одоо орны зах зээл төрөлсөлтөний нөхцөлд амжилттай ажиллахын тулд үйлдвэрлэгчид тэргүүний техник технологиг эзэмшиж бүтэц зохион байгуулалтын оновчтой хэлбэрийг сонгож үндсэн функцүүдтэй зөв уялдлан ажиллах ёстой. За энийг тайлбар тийм болон өөрийн орны зах зээл төрөлсөлтөний нөхцөлд амжилттай ажиллахын тулд гэж байна. Одоо ерөн зах зээл идэч ерөн цэвэр өрсөлдөх одоо өрсөлдөөний талбар болчиход байгаа шүү дээ. Ямар нэгэн үйл ажиллагаа явуулж байгаа ямар ч байгууллагын хувьд одоо тэр одоо үйлдвэрлэгчид тэргүүний технологиг эзэмшиж техник технологи гэдэг нь одоо шин техник технологи одоо хүний хүч хөдөлмөрийг багасгасан одоо бүтээгдэхүүний одоо тоо хэмжээ болон юуг одоо тэргүүний техник технологи сонгоно гэж чинь техник технологи гэдэг бол ямарваа нэг одоо бүтээгдэхүүн эцсийн бүтээгдэхүүнийг одоо их хэмжээгээр гарах байгуулалт ашигтай байх талаар одоо сүүлийн үеийн техник технологи гэж байгаа шүү дээ энэ чинь. Тэгээ бүтэц зохион байгуулалтын оновчтой хэлбэрийг сонгох гэж байна. Одоо ямарваа нэгэн байгууллага одоо зохион байгуулалтаас эхлэн шүү дээ. Одоо удирдах олон одоо удирдах олон системтэй бол байгуулгын үйл ажиллагаас явахгүй тийм үү? Тэгээ тийм олон дамжлагтай бол бас хэцүү шүү дээ. Тийм болохоор бүтэц зохион байгуулалтын оновчтой хэлбэрийг сонгож үндсэн функцүүдтэй зөв уялдлуулан ажиллах гэж шүү дээ. Зөв уялдан ажиллах ёстой гэж байна. Үндсэн функцүүд гэдэг бол ойлгомжтой тийм би сая хэлээ явсан байгаа. Нөгөө санхүү, үйл ажиллагаа, маркетинг гэсэн тийм үү. Тэ. Одоо ямарваа нэгэн техник технологи зохион байгуулалтыг хийхдээ үндсэн функцүүдтэйгээ зөв уялдлуулан ажиллах ёстой гэж л үйлдвэрлэлийн менежментэд бол ингээд заасан байгаа. За тэгээд үйлдвэрлэлийн судалгааны товч түүхээс гэж байна л да. Тэгээд 18 дугаар зууны үеэс капиталист үйлдвэрлэлийн хөгжлийг дагаан үйлдвэрлэлийг судлах ажил идэвхтэй болж ирвжээ гэнэ. Капиталист гэдэг бол ойлгомжтой тийм хөрөнгөний нийгэм шүү дээ. Тэгээд тэр үедээ бол одоо социалист капиталист гэдээ ярьдаг гэсэн хөрөнгөний нийгмийн гэсэн л одоо үг болж байна. Тэгээд машины үйлдвэрлэл нь ажилчны хөдөлмөрийн үйл ажиллагааг өндөр хүчин чадлыг техникээр солиход хүргэсэн. Одоо тэр үед ямарваа нэгэн шат амжилт нь одоо үйлдвэрлэлийн шат амжилтыг хүмүүс хийдэг байсан бол одоо сүүлийн үед машин техникээр одоо хийдэг болчиход байгаа шүү дээ орлуулах. Одоо машин техник хүний хийх ажлыг бол хийдэг болчиход байгаа. Одоо тэгээд шинжлэх ухаан техник технологиг улам сайжруулж материалын үйлдвэрлэлтэй холбоотой судалгааны өгчлөлт хүчтэй болж ирсэн гэж байна. Одоо техник технологиг сайжруулахын зэрэгтээ одоо материалын үйлдвэрлэлийг одоо судалдаг болсон л байна л да. Одоо үйлдвэрлэлийн судалгааны судалгаа. Яса? Аа да да.
Тэгээд томоохон машины үйлдвэрлэл нь үйлдвэрлэлийн бүхий л тал нэгж хэсгүүдийн хоорондын зохистой харьцааг хангаж тодорхой норм стандартыг хатуу мөрдөх шаардлагыг бий болгосон байна гин. Энэ бол одоо тодорхой тал нэгж хэсгүүдийн хоорондох зохистой харьцаа гэдэг одоо ямар нэгэн үйлдвэрлэлийн цех нэг цехээс нөгөө цехийн хоорондох үйл ажиллагааг одоо зохистой болгох. Одоо уурхаа дээр тайлбарлахад нөө баяжуулах юм дээр ярих гэж эхлээд бүтээгдэхүүнээ одоо олборлсон шүү тийм үү? Ашигт малтлыг. Тэгээд дараа нь баяжуулах папер гинний одоо хоорондын үйл ажиллагааг оновчтой болгох. Тэгээд ажлын машины техникүүдийн тоо, тэдний бүтээл, ажлын темп зэргийн зохицлыг хангах асуудлууд бий болсон гэж байна. Тэгээд үйлдвэрлэлийн цар хүрээний өсөлт, ЕГО хэмжээ, бүтцийг улам төвөгтэй болгож, хөдөлмөрийн хуваар хорштыг гүнзгийрүүлэн хөгжүүлж, үйлдвэрлэлийн өдрөгдлийн функцийг улам өргөн хүрээтэй болгосон гэж байна. Одоо үйлдвэрлэлийн цар хүрээний өсөлт, ЕГО хэмжээ гэдэг нь одоо ямар нэгэн шийдвэр нь ямарач гэдэг юм уу? Үйлдвэрлэл одоо өсгийн хэмжээгээр одоо ахиж бас дах одоо юу одоо барилга байгуулж томрохоос хойлоод хүн хүч одоо нэмэгдэнэ гэсэн үг. Одоо үйлдвэрлэлийг нэмэгдүүлэхийн тулд аа тэгээ бүтцийг улам төвөгтэй болгож хөдөлмөрийн хуваар хоршилт гэдэг нь одоо хөдөлмөрийн хуваар хоршилт гэдэг нь одоо нэг ажлыг хоёр хүн хийх гэсэн үг л дээ. Одоо ажлыг хоршиж хийх. Ажлыг хоршиж хийх гэдгийг ойлгож байгаа тийм. Нэг хүн хоёр ажил хийх гэсэн үг шүү дээ. Тэ багаар ажиллах чадвараас гадна одоо яг одоо олон талын юутэй ч юм одоо өнөөдөр тийм ажлыг хоршно гэдэг чинь хоёр одоо ажлын юун дээр л ажиллах байхгүй ажлын байран дээр тийм. Тэгээ хоршилтыг гүнзгийрүүлж хөгжүүлж гүнзгийрүүлэн хөгжүүлж үйлдвэрлэлийн өдрөлтгийн функцийг улам өргөн өрөөтэй болгосон гэж нь одоо олон талаар болгож чинь гэсэн үг л дээ. Үйлдвэрлэлийн өдрөлтгийн функцийг олон талаар одоо ажиллах.